Маш олон эцэг эхчүүдийн сэтгэл зовмж байна. Та би ч гэсэн бас өөрөө дөрөв хүүхэдтэй, өсвөр насны хүүхэдтэй өнөө үед бидний өр хүүхэд хаана явж байна гэдэг дээр үргэлж сэтгэл зовж байдаг. Тэгээ Google Family Link гэдэг бэлэн одоо юм Google-ийн платформ байдаг. Жишээ нь би одоо утсан дээр Google Family Link-ийг суулгачаад өөрийнхөө одоо хүүхдүүдийг бүртгээд авцсан. Интернетийн хэрэглээг нь би эндээс хязгаарлаж байна. Жишээ нь YouTube-ийг 30 минут үзнэ. Facebook-ийг нэг 30 минут үзнэ. За одоо бусад аппликейшнийг хэдэн минут үзнэ гэдэг интернетийг нь өөрөө хязгаарлаад ямар одоо сайт руу орсон байна. Ямар одоо мэдээлэл аваад байна. Одоо насан туршидгийн тэ янз бүрийн контент үзэж байгаа вэ? Гэмтэрийг зөрчилд урайлан дуудсан контент үзэж байгаа гэдэг дээр сэтгэл зовмдөг. Тийм учраас ингэж тохируулад тэгээ миний одоо хүүхэд сургуулаасаа тараад одоо хаавар ямар байжлаар гэртээ ирж байгаа вэ гэдэг дээр нь одоо ингэ шууд хардаг. Интернеттэй байвал Google дээр. Тэгэхээр энэ Google Family Link бол өөрөө дэлхийн нийт хэрэгжилж байгаа юм бэлэн платформ. Тэгээ үүнийг бид нэр амьдрал дээр нэвтрүүлгийгэд eKids.mn гэд нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтраад энэ төс зөвлөмж аваад eKids-ийг ашиглаж эхэлсэн байсан. eKids дээр ороод үзэхээр Google Family Link-ийг хэрхэн татах уу? Яаж хэрэглэх үү? Хүүхдүүдэд яаж бүртгэх үү гэдэг заавар зөвлөмж байгаа. Тийм учраас би өнөөдөр E-Монголын 1.6 сая хэрэглэгч нарт хүүхдийнхээ байршлыг зайнаас хянах болон бусад заавар зөвлөгөө eKids MN-ээс аваараа гэдэг ийм зөвлөмжийг явууллаа. Хүн болгоны гар утсанд очисон байх тий. Энэ зөвлөмжийн дагуу эцэг эхчүүд та бүхнийг энэ Google Family Link-ийг татаад энэ интернет хэрэглэн дээр нь хүүхдүүдийнхээ хаа явж байгааг нь хяналт тавиусаа гэж хүсэж байна. Цаашдаа бол бид нэр амбер алерчиг шууд одоо дуут тохио дуурдаг. Хүчирхийлэлд өртөх юм бол дуут тохио дуурдаг системийг хөгжүүлэх шаардлага үүсэж байна. Ингээ амбер алерт руу харилцан холбооны зохицуулах хороноос хүсэлтүүдээ илгээсэн. Манай дээр одоо энэ амбер алертийг нутгшуулаач гэж. Тэр ийм Монгол биднэрт байна өнөөдөр. Тэгвэл ийм Монгол руу ороод хүүхэд бүртгүүлэе гэхээр 18 нас хүрээгүй болохоор орж болтгоо. Хүүхдүүд ийм Монгол хэрэгэлдэггүй шүү дээ. Тэгэхээр e-student гээд дотор нь нөгөө оюутнууд ордог болсон шиг бид нар ийм Монгол дээр e-kids гээд хөгжүүлэлт хийгээд өнгөрсөн хугацаанд ажилласан. Ингээд e-kids-ийг дотор нь хийснээр ямар үр дүн үүсэх вэ гэхээр одоо яаралтай төргөн тусламж дуудах гэдэг 3 хүүхэд хаяг харах, 101 рүү залгах, 102 руу залгах, 103 руу залгах гэдэг ингээд яаралтай төргөн тусламжуудыг дуудах ийм сонголтууд байдаг. Тэр хүүхдүүдийг оруулаад бүртгээд e-kids-ээр бүртгүүлнэ хүүхэд. Тэгэ мэдээж тэр төрийн үйлчлэг юм шиг аавах ч юм уу бусад үйлчлэгээр байхгүй. Хүүхдүүд зориулсан үйлчлэгээр дүүлдэгэд энийг нь эцэг эхтэй нь холбочихё. Эцэг эхтэй. Тэгээд хүүхэд янз бүрийн байдлаар тий хүчирхийлэлд өртөх ч юм уу ийм тохиолдолд шууд ингээд эцэг эх рүүгээ коноп дараад линк хэлгээдэг болчихё. А ингээхэр хаягийн асуудал яригдчихсэн. Хаягжилтыг шийдэх хамгийн одоо хурдан шуурхай арга алхам бол дэлхийн өнцөг болон бүрт хэрэгжилж байгаа What Three Words юм байна гэж үзээд энэ компанита гэрээ байгуулсан. Үүнийхээ дагуу энэ ийм Монгол дээр 3 хүүхэд хаяг харах гэдэг юм суулгасан. Хаяг сонголтыг. Тэгээ энэ хаяг сонголтыг суулгаснараа яаж ийнэ гэхээр энэ 3 хүүхэд одоо би тэр тухайн хүүхэд эцэг эх рүүгээ коноп дараад байршлаа шууд 3 хүүгээр явуулж байгаа хэрэг. 3 хүүг очихоор тухайн хүүхдийн локейшныг нь хаана байгааг эцэг нь мэднэ гэсэн үг. Тэгэхгүй болохоор ээж аваргаа залгадаг. Хаана байна вэ гэхээр Яармгийн одоо 3 дугаар гудамж иргэд ертөнцийн зүгээр баруун талд нэг худаг байгаа хажууд нь би байна гэж хэлэхээр хүүхдээ олдгоо шүү дээ. Тэр 3 хүүхд хаяа онцлог бол миний энэ байршил өөрөө нэг 3 хүүхд төр байгаа аахгүй юу. Одоо жишээ нь үнсэлт хүүхдэд овор гэд би энэ зөксөл бол ийм хаяа шүү дээ. Тэгэхээр энэ дэр шууд хаяа сонгоод хуваалцах гэд явуулчаар энэ 3 үгийн дагуу онцгой байдлын албач байна уу? Хуулийн байгуулагч байна уу? Энд түрээд ирэх. Тийм бол байршил нь олно. Олно гэсэн үг. Тэгэхээр e-kids-ийг нэвтрүүлээд ингээ байршлаа заагаад онцгой байдлын үед одоо тухайл юм давагчгүй янз бүрийн хүчин зүйл тохиолдсон үед шууд илгээчдэг. Тэгээ зохио арга хэмжээг авчдаг болгоё л гэж зорж байгаа. Тэгэхээр та бүхэнд би уриалгад эцэгчүүд минь Google Family Link-ийг хэрэглэж хэвшээрээ. Дээрэс нь 3 хүүхдэд хаягийг хэрэглэж хэвшээрээ. Дээрэс нь одоо e-kids-ийг бид нэр 7 өдрийн дотор нэвтрүүлэлт дуусгана. Тэгээд e-kids-ээр хүүхдүүдэд оруулаа холбочхоо юм Монголоор. Тэгээ интернет байхгүй, дата байхгүй гэдэг асуудал мэдээж яригдчихж байгаа. Өнөөдөр би оператор компаниудтай холбогдоод ийм Монголын e-kids-ээр ороход дата гүдгүү, үн төлбөргүй хэрэгэлдэг болгоё.
Тэгэх юм бол нөгөө нэг ийм Монголын ийг хийцэр авах хүүхдүүд интернетгүй байсан ч нөгөө дата нь байхгүй байсан ч гэсэн шууд ороо явахаар ороод ингээд харилцаа явахаар энд чинь бас боломж үүсэн. Тэгэхээр ер нь ийм үед болоод бүгдээрээ хин юу чадах юм? Одоо манай их хурлын гишүүдийн зүгээс ямар болцоо байна? Засгийн газрын зүгээс ямар болцоо байна? Бүгдэнд нь өөрсдөө анхаарал хандуулъя.